Тэгнэ зогсон баатрууд шиг эрэмгийн мянган улсын орон Алтай хязгаар уучнаар засагтхан аймгийн нутаг Эдүгэгийн говьлтай аймгийн жаргалан сум байгалийн үзэсгэлэнд зогцолсон Монголын зоо тэнгэр сайхан нутаг алдар тасаг тайрхан жаргалан уул дуунд мөнгөрсөн ирээнүүр их Монгол эс энэ бол Алтайхны төдийгүй нийт монголчуудын их шүтэн бахархалт нутаг билээ. Монгол Улсын иргэн баатрын дасцыг хүндэтгэл үзүүлэх баруун бүсийн чуулга гар байгууллаа. Ирээнүүрийг хэлэн хүрээсэн ихэлсэн нэлэг Энгэрвэлийнхэн зүлгэн дээр Алтай нутгийн 1010 аж нэгэн зэрэг эвэр жарнамаан өвшөөлгөн сумаан тавилаа. Энэ зуунд эртний түүхийг сэргээв. Сэрэг шалтгаан Алтайчууд долон бий. Энэ онд Алтай 1010 аж төврийг батлан 1010 ажтай болох зорилго тавин ажиллаж тэд сансан хэрэгэн үтээж байгаа нэ. Алдарт их хөлөг орчин нутгийнхан мянгуулан гаргаж эхэллээ. 37 жилийн дараа Монгол Улсын иргэн цалтантай боллоо. Алтай 1010 ач хөтөлбөрт Уултай аймгийн 18 сум амрагдаж сум бүрээс 5010 ач их ёслолд оролцсон бол аймгийн төв 9 бүлэг сумаас 200 гаруй ороож нум сумаа эвшээлээ. Ёслолын баярын нээлтэнд Монгол Улсын их хурлын иргэн гишүүн Хөлзэн баг гарын дотор гард наасэд. Уултай аймгийн иргэдийн хурлын дарга Жан Зориг Алтай 1010 ач зорилттой төслийг санаачлагч Уултай нутгийн өнгийн хүү Уултай аймгийн засаг даргын урлагч Тусгай аймгийн үндэсний сурын холбооны тэргүүн Баянчгийн Эрэнцэн дорд нар оролцож Монгол төрийн алтан соён бод талбайг Уултай аймгийн сүл тиймэртэй хамт тэнгэрцэллээ. Энэ нээлтийн ёслолоос харахад Алтайчууд энэ хүү 1010 ачтай болох ёслолд үнэхээр түмэн олноороо эрвих тэрвийг хэрэгэн зүтгэж сэтгэл зүтгэлэн гаргасан харагдчих байна. 18-р зууны үед Монгол орнд их дэлгэрсэн жахар зам буюу хүрээ сам харайж эвэл цагаан өвгөн алтайчуудтай гаминчилж урт нас удаан жаргал өлзий хөдөг буян хишгийг харваачддаг байна. Элгэмсүү татнаар сам нүмбжв. Сам харайсны дараа Алтай 1010 ач хөтөлбөрт амрагдан харваачлах анхны хаан их суурийг тавьсан сум сумын харваачд агвагаран алхаж төв талбай дан орж ирлээ. Баян уул, бигэр, дугат, дарив, донкол, төвөрг, халиун, согт, цээл, шарга, эрдэн, хөхмөрт, чандман, алтай, жаргалан, сүм булаг, тайшир, дэлгэргээд 18 сүм 2 дасханы 1010 ач нэгэн зэрэг ухаан дугаан хатаахад алтай их уус өндөзөг шиг боллоо. Манай Говьлтай аймагт гон дэлгэр сайхан зам болж байна аа. Тэгээд одоо бас бид өхөн маань бас улсын мэргэнтэй, улсын начин цолтонтой, улсын айрыг төрөө авсан, улсынхаа баяр наадмаар шамгуу сайхан амжилттай сайхан наадцгаасан. Үүнтэй холбогдуулаад манай одоо нийт алтайчууд болон одоо алтай нутгийн одоо 18 сумдаас 50-50 мэргэн харваачд ирсэн. Дээр нь алтай нутгаас яг аймгийн 9 болго сумаас болны 300 гаруй харваачд ирээд л бол одоо ингээд 1000 харваачдын баяр. Энэ баярыг бол бас тохиолдуулаад одоо манай өнгөрсөн энэ баяр наадмаар улсын мэргэн солт хүртсэн бас мэргэнийхээ баярыг давхар тэмдэглэж байгаа та бол их баяртай байна. Ер нь бол энэ сур гэдэг спорт бол айгүй их сүүлийн жилүүдэд бол хурдтай хөгжиж байна. Энэ бол ганцхан бас Монголын 93 наадмын нэг биш. Энд чинь бас олон орнууд бол энэ харваагаар харвааж хичээлдэг ийм сайхан спорт оо. Үүнтэй холбогдуулаад бол одоо дараа дараагийн болвол одоо аймагуд маань бол одоо мянган мянган харваачтайгаа баяр наадмыг сайхан хийх баха гэж би бодож байна. Говьлтай аймаг 37 жилийн өмнө бол эмхтэй мэрэгэн төрж ирсэн бол одоо 37 жилийн дараа анх удаа эхтэй мэрэгэн бол Говьлтай аймагаас төрсөн. Тэгээд Баатрийн дас цэвэг мэрэгэндээ хүндэтгэл үзүүлж тэр дундаа энэ сурын спортыг бас Говьлтай нутагт хөгжүүлэхийн төлөө бол баггүй ажлыг аймаг орон нутгийн өдрлөгтэй хамт хийж байна. 1010 ач хөтөлбөр байгуулагдлаа сум болгонд бол тодорхой хэрэглэгдэхүүн ном сум өсөлт газар зурхайнуудыг бэлдэж сурын талбайг бэлдэж явсан. Одоо бол ингээд сум болгоны харвач төсөвлөл 1010 ач бол Говьлтай аймагт бол байна. Цааш цаастай бол энэ 93 наадам гэдэг Монгол төмнөөс бол салгаж болохгүй тийм том өв соёл. Тэр дундаа энийг өв соёлыг тээж яваа ялангуяа сурын спортыг хөгжүүлэх нь бол нэн чухал байгаа. Энэ бол зөвхөн алтайчуудын асуудал биш, монголчуудын асуудал. Бүх мөрөө гэж монголчууд төлхөө явдаг бол одоо бас сурын спортыг бас дэмжиж тэтгэх нь бол бас зүй ёсны юм аа. Тийм учраас энэ үүний төлөө бол бид өхөн алтайчууд бол энэ сурын спортод бас
баггүй хүч хөдөлмөрөө зарцуулж хичээлэг олон залуучуудыг бэлтэж байгаа. Тэг өнөөдөр бол энд сумын наадамд харвдаг, хаймгийн наадамд харвдаг залуучуудаас гадна анхлан суралцж байгаа залуучууд маш олон байна. Энэ залуучууд энэ 1000 дотроос нэг 200 байнгын харвач байнгын наадам болгоноод нэг 200 юм 300 хүн залуу ингээд энэ спортод дурлаад энэ спортын төлөө энэ спортыг одоо сонирхож хичээлж эхлэх юм бол энэний үр дүн бол эндээс гарнаа. Тэгжээж энэ сурын спортыг бид түгээ. А түүнээс аав ээж ах түгээ дагаж харавдаг чөөхөн хүмүүсийн сонирхдаг юм спорт бол биш. Сур гэдэг бол энэний түгээнд илрүүлэхин тулд энэ 1000 аймгийнхаа одоо 1000 харвачтыг авчирч ийн гэдэгч бол залуучуудтай бол маш их том сонирхлыг бий болгох. Бат эднийг татах. Энэ бас нэг том хөшөөрөг юм уу гэж харсна. Доктор Төрийн 2227 жил Их Монгол Улс сан байгуулсны 812 жилийн Ардны хувьсгалын 97 жил үндэсний их баяр наадмын Дэргүн Харваачаар тодорч Монгол Улсын мэргэн зал өрдсөн Гойлтай аймгийн Бугд сумын угуул Атрин дэс цэвгт үндэсний сурын засаг том хөлөө байс. Хоёр өрөө байрны төлхөр гардуулсан бол Гойлтайчууч шин мэргэнэн аймгийнхаа хүнд дэргэн болгож хэрэгжлийн наадмад дахин төрүүлхийн төлөөл өрлөө. Монгол Улсын мэргэн Баатарын дэс цэвэг, Гойлтай аймгийн Шарга сумын харьяат Монгол Улсын хүндэт мэргэн Том Хөвгийн Батмөнг, Баян улс сумын харьяат спортын мастер аймгийн мэргэн Баясгалан, спортын дэд мастер аймгийн мэргэн Хэнг Чаргал, спортын мастер аймгийн мэргэн Бэлэгдэмбрэл, Цогтон аймгийн хөвгөл спортын мастер аймгийн мэргэн Золбатрах, Гойлтай аймгийн Чандмын сумын харьяат спортын дэд мастер аймгийн Гоцорвааж, Авгачир, Залуу Харваач Жамин, Банзарагч нар бас алс нутгаас хүрэлцэн ирсэн түмэн олондоо хүндэтгэл үзүүлж дууц сумаа давлаа. Энэ жил Бурбар Ойлбэгтээ зуны 3 сар дэлгэр сайхан болсон бол намрын ихэн сарч налайж нар тассан алтай нутагт өвсний сөл анхны цастаа зогссон. Ийм сайхан нутаг мянган харваачтай боллоо. Олон зууны өмнө энэ нутагт хэдэн мянган харваач хөдөлмөр дэн зон дээр хэрвэж явсныг бүлэг алтан их улс мэднэ. Энд ганцхан мянган харваач биш, ирээдүйн мянган мянган харваачийн эгэлэл тавигдчих байна. Өнөөдөр үнэхээр сайхан өдөр байна. Нар хуурдаг ширсэн. Энэ сайхан өдөр 7000 харваачны дор зогсож Монгол улсынхаа үлсэн болсон 90 нуурын энэ сайхан зогсвар газар одоо энэ хүү арга хэмжээ зохион байгуулж байна. Өнөөдөр Говьталтай аймгаан 1000 харваач 3 сарын хугацаанд бэлдэж одоо энэ өнөөдөр одоо энэ 1000 харваачын цэсмэргийн сорихоор энэ хүү тэмцээний уралдаанд зохион байгуулж явагдаж байна. Үнэхээр энэ сайхан байна. Үнэхээр энэ харвач ном сум харвнаа гэдэг маань энэ бол шин юм сурж байгаа юм биш. Энэ бол ер нь монголчуудын гэнэнд нь байдаг энэ хөө өв уламжлалыг бид сэргээж өгч байгаа. Үнэхээр бахархч байна. Тэгээ цааш цааш нөхшөөний аймагуд маань 1000 харвач удахгүй төрөн гарна гэдэг итгэлтэй байна. Дэлхийн талыг эзэлж байхдаа бид ном сумаараа агсаад монголчууд маань дэлхийн талыг эзэлж байсан түүхт ард өмнө өрс хажуудаа бид нар. Өнөөдөр 5 сард Завхан аймаг маань сургалт хийгээд 1111 харвачыг бэлдсэн. Өнөөдөр Алтай Говьталтай аймгаан 1000 харваачаа бэлдээд өнөөдөр гээд хийж ингэж чинь удахгүй одоо харваачтын тоо 1000-аар өсөөд явагдана. А энэ маань өөрөөсөө зүгээр цаг хугацааны асуудал болж байна. А тэгээд энэ маань болохоо зүгээр яг анх удаа одоо гэдэг онцлог болж байгаа дараа болж байгаа. За одоо эрэгчл энэ 90 унтах энэ хүү 1000 харваачийн фестивалыг за Мацала кап болгож олон улсын тэмцээ болох зорилготойгоор энэ хүү дайцгаа явагдаж байна. Өнөөдөр Говьталтай аймгийн Жаргалан сум тэр дундаа 90 нуур одоо Монгол их хилстэй. Энэ 90 нуурд энэ өнөөдөр Алтай 1000 харваач гэдэг ёслын ард хэмжээ. За тэр дундаа Монгол улсын мэргэн Говьталтай аймгийн Бугд сумын яриат Баатарын дас цэвгт хүндэтгэл үзүүлэх баруун бүсийн чуулга гарваа гэсэн арга хэмжээ болж байна. Тэгээ бид нар энэ ажлыг өнгөрсөн 1 жилийн өмнө эхэлсэн. Говьталтай аймгийн хувьд бид нар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, аймгийн засаг даргын зүгээс Алтай 1000 харваач гэж хөтөлбөр баталсан. Энэ хөтөлбөрийнхөө хүрээнд бид нар за үндэсний их баяр наадам тэр дундаа 93 наадмын нэг энэ үндэсний сур харваа хөгжүүлэх талаар бас Говьталтай аймагт бодлого гарч ажиллая. Тэр дундаа түгээн дэлгэрүүлэх за энэ сурын харваа сурталчлах тал дээр анхаарах гэдэг байдлаар бид нар энэ хөтөлбөрийг баталсан. Тэгээ бид нар энэ бүтэн жилийн хугацаанд тодорхой хэмжээнд бүх сумдуудаа үндэсний сурын холбоодыг байгуулсан, аймгийн сурын холбоос шинжлэгдэн зохион байгуулагдсан. Тэгээ бид нар үндэсний сурын холбоо тэр дундаа үндэсний сурын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Хүрл Баатар гэж манай Говьталтай аймгийн Төрөх сумын яриад хүн байгаа. Тэгээ бид нар хамтраад дэмжлэг туслалцаа аваад, арга зүйн дэмжлэг аваад
маш олон сургалтуудыг сумдтаа хийсэн. За дээр нь одоо Монгол улсын хэмжээнд ном сум урлаачд гэж хүмүүс байдаг. Тэндээс бас Говалтай аймгийн яриад бас нэлээ олон хүмүүс байдаг. Тэгээ бид нар энэ хүмүүстэй холбогдоод ер нь бол энэ үндэсний сурын харваг хөгжүүлэх талаар анхаарья гэдэг. Энэ хүмүүсээс сургалт авсан. За дээр нь ном хэрэглэл хэрэглэгтүүнээр бас хангаж өгсөн. Ингээ бид нар энэ Алтай мянган харваач гэдэг хөтөлбөрөөр энэ жил одоо дүгнэж байгаа. Тэгээ бид нар дүнгнээд сумдаас нэг сумаас одоо 50 харваач манайх 18 сум 2 тосгонтой. Тэгээд ингээд энэ арга хэмжээг зохион байгуулъя гэж байтал саяхан үндэсний их баяр наадам Ардын Усгалын 97 жилийн өгөр одоо манай Говалтай аймгийн харьяат Монгол улсын мэргэн Баатарын дас зүг маань одоо 38 жилийн дараа одоо Монгол улсын мэргэн гэдэг эрхэм алдрыг хүртсэн. Энэ алдрыг хүртсэнд Говалтайхан их бахархалтай байгаа, их бахархаж байгаа. Монголын үндэсний сурын холбооны ажил үйлс ямар байгаа нь сүүлийн үе зохион байгуулагдж байгаа цанурлаан сурын спортоор хичээлэх болсон мянган мянган хүүхэд залуучуудын хүсэл эрмэлзэлтэй гарч болно. Дүнчлэн орон нутагт өрнөсөн энэ мэт санаачлалыг Монголын үндэсний сурын холбоо түүний удирдлага үнэхээр хөхүүлэн дэмжиж байгааг нэгэн жишээ нь Монголын үндэсний сурын холбоо Говалтайхны танаа ачилсан Алтай мянган харваач төслийг уухайлан дэмжиж энэ ёслолыг хийж байгаагийн нэгэн жишээ юм аа. Түүнийг нэгэн ч тагаад их бүлэг дэмбрэл оршиж энэ жил Алтай нутгаас төрийн их баяр наадмын дэргүүн харваач тодорч анх удаа эрэгтэй улсын мэргэн залтантай болж Алтан шар зурхай татсан буухаа одооч Асар тэнгэр Алтай хөнхөө улстан суурьятж байна. Баяр багталтай сайхан үйл явдлууд гов Алтай аймаг үргэлж ихэндэ энэ зам. За сүүлийн сум гарсан. За ингээд дүүрэн тавьснаар Монгол улсын мэрэгэн шинээр нэмэгдлээ. Алтан шар зурхай нэгэн шинэ мэрэгний хүлээн авлаа. Энэ хүн бол Гов Алтай аймгийн бүгд сумын уугуул засагхан клубын харваач спортын мастер Баатрин Дашцэвэг юм аа. За энэ хүү Гов Алтай аймгийн бүгд сумын уугуул засагхан клубын харваач Монгол улсын спортын мастер Баатрин Дашцэвэг энэ жилийн үндэсний баяр наадамд 37 оноогоор төрөө хайр чалгарч Монгол улсын мэрэгэн цолны боловсыг бийлүүлж байна. Энэ харваачтын энэ хичээл зүтгэл бол энэ бас тухайн цаг үед байж байгаа энэ аймаг улс аймгийн авч явж байгаа энэ удирдлагуудтай маш чухал холбоотой юм байна. Энэ иргэдийн урлын хүмүүс энэ аймгийн удирдлагууд энэ олон хүнийг зохион байгуулж нэгдсэн нэг зорилготой болгосны үчинээ тэрний хүрчинээр гэн нэрсэн гэж би боддог. Тэгээд бас Говалтай аймгийн 14 хүндэт иргэн боллоо. Санаандгүй байла нээлттэй ажиллагаанд орох гээд морин дээр бэлтгэлийгээ явуулжсэн чинь дуудаад ингээд тэгээд маш сайхан байна. Гүйж шагналаа авлаа одоо ийм шагнал авна байрна гэж ингэж бодоогүй байжсэн. Тэгээд гинтийн байлаа сюрприз барьж чадлаа. Тэгээд их сайхан байна. Одоо Алтай нутгийнхаа төлөө зүтгэнэ. Тавгтэйгээ нийлж одоо энэ сур арваг хөгжүүлэхийн төлөө хичээх болно л гэж хэлмээр байна. Голтай аймгаас Монгол улсын дархан мэргэн Жавдсангийн Магна. Монгол улсын мэргэн Сурмаажвын гачит нарын араас алган гарч ирсэн улсын мэргэн бол Голтай аймгийн бүгд сумын уугуул Засагтан клубын харваач Баатрин Дашцэвгийн. Миний хувьд бол 40 настадаа анх ном өвшөөл гэж 2012 оноос хойш өдөг хүртэл харваач бол хийж энд харвж байна. Тэгээд 6 дахь жилдээ харвсан. Үндсэндээ 6 дахь наадамдаа орж ийн л гэсэн үг. Тэгээд 6 дахь наадамдаа ороод энэ жилийн баяр наадмаар төрөө харваач болсон. 40 сумнаас 37 онд төрөө харваач болсон. Тэгээд их баяртай байгаа. Ингээд энэ бол зөвхөн ганц миний хичээл зүтгэл бишээ. Хичээл сургуулийг бол ер нь бол чиний төлөв сайн хийдэг байсан хэдий ч нутгийн зоо олны минь хүч энерги уул усны энерги энэ нутгийн олон ингээд энэ юм юм л тохироо бүрдэжээж мэрэгэн болд юм байна гэдгийг би одоо ойлгоод би дээр өөрөө мэдрээд байна. Тийм байна. Сайхан байна. Шинэхэн мэрэгэн Баатарын дасгийн мэрэгний үндэсний сурын багш бол Монгол улсын хүндэт мэрэгэн Оросын холбооны улсын мэрэгэд үлсэм биеийн тамир соёлын гавц хөтөлтөн төмөр хөвгийн Батмөнг. Батмөн Крокш бас эдүүгээс 30 жилийн тэртээ аймгийнхаа 50 жилийн ойгоор анх удаа харваа тарваачиг бэлтгэн Захгүй аймагт болсон Үсгийн чуулга арваанд оролцож байсан байна. Энэ залуу нас цаг хугацаа бүх зүйлийн сурын харвуул наадмынхаа төлөө зориулж яваа засны харваач. Алтайчуудыг мянган харваачтай болоход Батмөн Крокш түүний олон шав нарын хувь нэмэр их байлаа. Нодлонгоос одоо их санаачлаг гаргаад манай залуучууд тэгээ бүтэн жил бэлдээд энийг одоо сая хэрэгжүүллээ.
Тэгээд энэ яг одоо гэрэгжүүлэхэд бас энэ жил одоо миний шавьд ачтайг төрүүлж тэгээд баяр дээр баяр нэмж төрүүлсэн хүнээ баярлуулж уул усаан баярлуулж тэгээд энэ мянган харваач бол амжилттай сайхан болж өнгөрлөө. Тэгээд Монгол улсын хэмжээнд анх 1000 гаруй хүн харуулж анхудаа тэрний хамгийн одоо гол юм нь бол 200 хүн зэрэг одоо зэвч сум тавьж ийм одоо ёслогыг 5 удаа ихэр 1000 гаруй хүн харуулаа. Бүүн сум гарах бол их сайхан байд юм байна. Тэгээ уул ус маань хөхмөнгөн тэнгэр маань ивэнт итгэж 2-3 өдөр сайхан нартаа сайхан тунгалаг хуруураа орсонгүй. Энэ бол бас Алтай нутгаас биднийг ивэнт итгэж байгаа нэг хэлбэр болоо гэж бодож байна. За хоёр дахь нь бол яг Захгүй аймаг 1000 гаруй харваачтай боллоо гэж ингэж одоо мэдээлэлээр ягаад 200 гаруй хүн аймгийнхаа төвдэр шалгаруулсан юм харваа хийсэн. За энэний гол ачаалбал нь бол нөгөөх 8 настайгаас 80 нас хүртлэх харуудаг гэдэг нэг тод жишээ. А нөгөө талаар бол энэ Монгол хүний мах цусанд харвах, намнах, харайх, барилдах, уралдах ийм юм би арай илүү гэн байд юм болов уу гэж ингэж бодож явдаг. За энэний одоо цаад утга нь бол эн чинь 70-аад оны үед нэг 50-60 хүн аруулгүй молон хүн аруулаа гэж намаа залуу хөт ингэж хэлсэн. Өнөөдөр дээд тэнгэрээс бидний өвөгдөд мэрэгчүүл харж байгаа. Тэр ус нөгөөх 1000 харваач нэг дор цуглаж харвууж болдгийн байна гэдгийг бусад аймаг сумуудаа харууллаа. Тэр энэс үлгэр жишээ аваад манай бусад аймагуд бол сур ер нь сайн хөгжүүлэх байх гэж би бодож байна. За нөгөө төр улсынхаа баяр наадам нь бол 500 гаруй хүн жилийн хүн харуулж байгаа явдал бол энэ сурын одоо нум сум нь илбэгшиж нум хийдэг залуучууд нэлээн олон болж энэний одоо үр дүнд бол нумыг одоо өмнө хайж явдаг болоо шилж явдаг болжээ. Тийм учраас цааш цааштай бол ер нь ганцхан манай аймаг биш. Би одоо цааш цааштай энэ манай бусад аймагуд энэ 1000 гаруй харваач билдэж гэдэг юм уу аймгийнхаа наадмыг 4-500 хүнтэй хийдэг ч юм уу ийм одоо жишиг тогтох байхаа гэж өгөн одоо харваачийн үед их баярлж явна да. Алтай нутгийнхан 1000 харваачийн ухаанд удааж байгаа энэ сайхан ёслолыг дэмжгээ нутг нутгийн харваачид хүлцэн ирсэн байна. Баруун мөсөн чуулга харваанд газар газрын олон харваач ирж үнтгэлэн үзүүллээ. Монгол Улсын Дархан Мэргэн Халхрын Оюун Чимэг, Монгол Улсын Даян Мэргэн Баасан Хөвгийн Ондон, Монгол Улсын Мэргэн Хасгийн Болд Баатар Тэргүүтэй энэ цагийн сурын харуул наадмын өнгийг тодорхойлж байгаа. Эдгэр мэрэгчүүд ихэнх нь Эрээнүүрийн хөвөнд чуулцсан. Говьалтын Эрээнүүрт болох энэ сайхан харваанд Говьалтын 1000 харваач Монгол Улсын Мэргэн Баатарын дэсиг түндэл үзүүлэх баруун үсэн чуулга харва сайхан амжилттай явж гээ. Энд бол юу н харуулж ийзээгвэ анхтайгаа ирж гээ. Их сайхан байгальтай их гоё газар байна. За энэ жилийн хувьд бол өсвөрийн харваачт маань улсын аврагда багаараа 2 дугаар байранд алт мөнгө хөр 3 хүрэл. Тэгээ юу н улсын амжилт оролцсон улсын баяр наадамда болохоор бас мөнгө медальтай, хүрэл медальтай. Юу н энэ жил бол сайхан харуулж байгаа. Шавнар. Энэ бол үнэхээр сайхан бахархууштай үйл явдал болж байна. Анхудаага ингээд нэг зөвхөн нэг аймгаас 1000 гаруй харваач босч харуулж байхад нэг Монгол хүн болгон огшоод ер нь бол үнэхээр сайхан байсан. Тэгээд эндээс бол ер нь маш олон мэрэгэн харваач төрөх байх гэж найдаж байгаа. Энэ сайхан нутагт бол бас ирсэндээ их баяртай. Сүүлийн жилүүдэд одоо сурын арваа маань их сайхан өргөн дэлгэр болж байна. Хүмүүс маань их сонирхдаг болж харуул хүсэлтэй хүмүүс маш их нэмэгдсэн байна. Аа тэгээ сүүлийн жилүүдэд ер нь бол аймаг орон нутгийн одоо удирдлагууд заа тэгээд бас их дэмжиж байна. Аа тэгээ ер нь тэрний хэрээр ерөнхийдөө бол харуулчдын одоо хэрэглэлч их нэмэгдэж байна. Хэрэглийг хийдэг хүмүүс ч олширж байна. Аа заа тэгээд ер нь бол одоо би өөрөө бол одоо Захгүй аймгийн бүх сумдуудыг одоо Хүндэт мэрэгэн Санжаа Сүрэн багш. За тэгээд өөрийнхөө аав Гаранбай харуулж Баасан Хүүгээд энэ хүмүүсийн одоо тусламжтайгаар Захгүй аймгийн дарга Буцаагийн даргын хивэлд орн гэж өгсөмдүүд дарын явж сургалт хийж 1111 харуулчийг бол
Тэгээд 3 өдрийн турш харуулаад тэгээд шалгаруулж ингэж явуулсан өнгөрсөн авар. За миний бол одоо энэ жилийн хамгийн том хийсэн ажил мэ тэр. За тэгээд ерөнхийдөө энэ ажлыг минь залгаад одоо Алтай мянган арав гэж энэ хүсэх арга хэмжээ энэ одоо Говьтай аймгийн Жаргалан сумын одоо Ирээнуур гэдэг энэ хүсэхэн газарт байгалийн зөвшөөрлөөр газарт болж байна. За тэгээд энэ бол одоо миний одоо төрж өссөн нутгийн минь одоо залгаа юм сайхан нутг. Тэгээд бас энэ олон харуулчиг ингэж нэг төр цуглуулж харуулж байгаад би бас өөрийнхөө зүгээс одоо харуулч хүмүүнийхээ зүгээс мэрэгэн одоо хүмүүнийхээ зүгээс юм уу хүндэтгэлтэйгээр ингэж зорч ирсэн маа тийм энэ хүү их сайхан арга хэмжээ болж байна. Тэгэхэд энэ жил бас тэгээд энэ сэтгэл гаргаж ингэж олон юм хийж байгаа одоо нутаг орноос сайхан амжилт гардаг. Тэрний одоо нэг тод жишээ бол одоо энэ одоо энэ жилийн төрөө дас цэвэг мэрэгэн бол бас Говьтай амтгаас төрсэн тийм. Тэгэхээр наадам бол их сайхан өргөн дэлгэр гоё болж байна тийм. Одоо тэгэл орон нутгуудад гэхэд манай нутагт бол одоо бүхэл одоо баяр ооны наадам, сумын баяр наадам гэдэг ингээд бүх арга хэмжээнд сурын арваат болсон. Бүх сумдуудад одоо жишээлбэл тухайн аяг өмнө нь бол манай одоо миний мэдж байгаа би бол Говьтай аймгийн сумдуудыг сайн мэдэхгүй байна л да. Өөрийнхөө мэдж байгаа Завхан аймаг бол 24 сумтай 24 сумын бол яг баяр наадам зохион байгуулдаг нь 10 сум л байсан ер нь бол одоо бол бүгд сайхан харагдсан тийм хүн болго ойлголттой болсон сумдуудын одоо сонирхсан хүн болгонд эхнээс нь ахгүй л тодорхой хэмжээний мэдлэг ойлголтууд өгцсөн сонирхолтой хүмүүс нэг харуулад гэжэл явж байгаа. Тэгээ ер нь одоо хаа байсан Улаанбаатар хотоос 1100 км зайтай энэ хүү газар тэгтэл бас маш олон 200 гаруй харуулч ирээд зориод ирээд оролцож байна. Тэгэхээр одоо ингээл улам сайхан би бол одоо залуу хүнийхээ хувьд хэм бол харууныхаа одоо ирээдүйн хөгжлийг их сайхан харж байгаа. Тэгэхээр одоо бид хүн залуучууд маань тэр бүх сайхан зүйл бэлэн байх хэвээр зөв сайхан өнөгөр туурайл болоод бэлтгэл сургалтаа сайн гэдэг ингээд явчих хэвээр гэж бодож ойлгож байгаа. Говьтай хаана одоо энэ сайхан хөтөлбөр хэрэгжүүлээд 1000 гарууч, Говьтай 1000 гарууч гэдэг. Тэгээ дандаа цол зэрэггүй 1000 гарууч харуулж ш. Дан залуучууд. Би ч одоо 1000 гэр тэр 1000-ийн донд би орох юм бодоод ирсэн чинь манайс нь цаашаа хэж байгаад эд нар ч нөөрсдөө бүр 1000 гаруй 1028 гэчихв сая. Тийм тоо хэлжсэн шүү. Дан залуучууд цол зэрэггүй сум сумаас их зохион байгуулалт их мундаг хараа зохион байгууллаа. 1000 гаруйчийн хөтөлбөр ажиллагаа бол үнэхээр харуулж хүн одоо ирж оролцохгүй байх аргагүй. Одоо ирж ингэж огшихгүй байх аргагүй их сайхан. Тэмцээ наадам болж байна да. Бүгдээрэнд нь одоо тэгэл амжилт хийж үзье. Орой жил харуулна шүү дээ чинь. Тэгэл төвгийн бүс, зүүн бүс, баруун бүс гээд бүсүүд болдог. Тэр болгонд нь очиод тэр цаг цаваараа оролцоод яваад байдаг. Тэгээд Ирээнуурын одоо яг иргэдээ ирж байв уу? Яг одоо энд бас Эвэр ном өвшөөл гэж байв. Одоо яг анх удаага ирээ зогсож байна. Энэ Ирээнуурын ч бүр зорж ин 1010 чиг үзье. Энэ Ирээнууранд бас нэг орж үзье гэсэн бодолтой нааша зорж ирсэн шүү дээ. Тэгээд ямар ч сан харуулж байна. Харуул тэмцээн манай дотор ингээд үдээ сайхан та дуусчих байх. Тэгээд одоо нөхөдлийн үйл ажиллагаа бас тэр Ирээнууран дээр очих хийх юм шиг л одоо тэр сайхан эн дон дон гэсэн гоёрыг нурж очиж үзэн лээ зэгстэн нурад гэсэн. Монгол улсын төвхийн сөхөл эртний содрын хиний уудсан дайрн мөн сум сурын харва тэмдэглэн үлдсэн бий. Өнөө сарахад сурын харва Төв Азийн нүүдэлсэн соёл иргэншилтэй монголчуудын хувьд тэдгэрийн тусгаар тогтнол үндэстний бүрэлдэхүүн тогтход ямар шуухан хувь нэмэр оруулсан харагддаг юм аа. Харин орчин үеийн үндэстний сурын спорт Тэрсөт мэрэгчүүдийг дурдах юм бол алсцсан хязгаар Баруун таймгийн харваач тэнцүү амжилт утас суртуурн Алтай мөнгөн харваач усланд Баруун бүсийн чуулга харууд Баруун таймгийн уугуул Монгол улсын мэрэгэн Олон Бутуван Монгол улсын арамгаа харваач Андаватар бүлтийн харваачд олон зуун хүмүүсээр замыг дуулан алтайчуудаа хүндгэл үзүүлэхээр хийсэн байна. Үндэсний сурал гэдэг энэ сайхан давтагдшгүй спорт соёлоо нийт монголчуудын тус гаар тогтнол эвнэгдэл, эвнэн хайрлан хөдлөх, агас ихсэн дээдлэх их хүч үүдгийг эндээс гарч байна. Би Дорнод таймгийн Дашгуур сумын уугуул Хан Уул Петровс багийн харваач улсын мэргэн Бүтүван гэдэг хүн байна. А өчигдрийн
мянган харвач харван гэж сонсоод би зориуд үүсэх гэж ирсэн. Энэ мянган харвачыг бэлдэж харуулна гэдэг бол нэг аймгийн хувьд бол маш том ажлыг зохион байгуулж байгаа. Хэрэг тийм болохоор зориуд зарж ирсэн. Энэ ирээн нурын хөвөнд бол бас анхудаага ирж байгаа. Говийн алтад урд нь зөвхөн тэмцээнд явахдаа дайраад өнгөрсөн болохоос биш. 2-3 хоногор хонж байсангүй. Их сайхан нутаг байна. Шуулга харвага маш сайхан зохион байгууллаа. Их таалагдлаа. Энэ бол одоо сурах үгсэх анхны одоо үндэс. Энэ харваачтаас 100-200 нь бол элбэг харваач болох байхаа гэж бодож байна. За одоо Говь аймгийн 1000 харваач, Дорнод аймгийн одоо ер нь 1000 хотгой харваач харах юм боломж байна шүү дээ, тийм ээ? Байна. Сайхан эхлэл болж байна. Тий, сайхан эхлэл үлгэр жишээ болж өгч байна. Энэ өв соёлыг хөгжүүлэхэд бол маш том хувийн нэмэр болно гэж бодож байгаа. Баруун бүсийн чуулга харваа өвн бол маш сайхан болж байна. Энэ байгалийн үзэсгэлэнт газар, энэ хол газар гэж ядарлаггүй цоцолгүй хурц ирсэндээ бол баяртай байна. Тэгээд бид Орон таймгаас ирж оролцож байгаа. Тэг үнэхээр сайхан, манайх бол нүд чилэм тийм тал газар байдаг. Тэгэхээр энэ сайхан сүрлэг уулс, энэ сайхан өвөгдөө маань авшигшин гэсэн энэ газар ирсэндээ бол туйлын баяртай байна. Аа тэгээд Говьалтай аймаг маань одоо 1000 харваач хөтөлбөр хэрэгжүүлээд 1000 харваач зэрэг ном өвшүүлгээд харуулна гэдэг үнэхээр бишрмээр байлаа, бахархмаар байлаа. Алтай нутгийнхаа удирдлагууд, харваачд нийт иргэдэд нь л баярлаа гэж хэлмээр байна. Үнэхээр сайхан байсан. Огшмоор байлаа гэж хэлмээр байна. Энэ жилийн хувьд бол миний хувьд бол бас сайхан наацсан. Төрийнхөө наадамд 3-р хайранд орлоо. Тэгээд цаашаа үндэсний спортын их наадамдаа бас Бурэцрийн 10-нд нь 3-р хайранд орсон. Хасан 10-нд мөнгөн медаль авсан гэдэг. Тоочд дэвэл ер нь их л амжилтуудыг гаргаад байгаа. Тэгээд энэ бүхнийг ингээд харваад тэмцэлтэй дүрстэлтүүд ингээд явхад нэг баг болж авдаг. Нийт харваачтай бол баярлаа гэж хэлдэг. Бид нэр харвааны үйл өрсөлдөгчд болохоос биш, бусад үед бол бүгдээрээ л найз нөхөд ахトゥ ихчтүүнэр болж явдаг. Тэгэхээр энэ наадам маань үнэхээр сайхан болж байна. Одоо бол хасааны дунд үгүй хана харвааны дунд өрөг дуусаад байна. Сайхан байна. Харуул наадам их өрнөн сайхан болж байна. Энд бол сэтгэл өндөр байгаа. Тэгээд энэ сайхан нутагт ирсэн юм чинь энэ сайхан энергитэй уул уснаас нь бол аль болохоор л өөртөө шингээгэл гэр орондоо авчичихсэ л гэж бодож шээ. 2015 онд Говьалтай аймгийн үндэсний сүрэн холбоо гадаасаж, 2016 онд үндэсний сүрэн засагтан бүлэг байгуулж, Алтай нутгийн харваачд нэгэн дүгэн зарна гэдэг бэлтгэл сургуультай хийж эхлээд байна. Багийн улсын авраг шалгуур тэмцээний засагтан багийн харваачд 5-р барьшлагч бүрэн медаль хүртсэн өндөр амжилт үзүүллээ. Алтай 1000 харваа зорилт төлбөрийн хүрээнд үндэсний сүрэн холбоо, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, аймгийн засаг даргын хамгийн газар, аймгийн үндэсний сүрэн холбоо хамтран Алтай 1000 харваач өсөлтийн баярыг энхүү амжилттай зохион байгууллаа. Өчигдөр өнөөдөр хоёр ингээд бэлэгт цаад одоо Говьалтай аймгийн Жаргалан сумын ирээн уур дээр Алтай 1000 харваач гэдэг ёслолын арга хэмжээгээр бид нар зохион байгууллаа. За дээр нь бид нар Монгол улсын мэргэн Баатарын дас зүгтээ хүндэтгэл үзүүлж баруун бүсийн чуул гарваа гэсэн арга хэмжээг зохион байгуулж байна. Энд маань бас Монгол улсын хэмжээнд харуулдаг нийтээ 200 орчим харваачд ирээд өнөөдөр энэ одоо баруун бүсийн чуул гарваа зохион байгуулагдж байна. За дээр нь бид нар орон нутгийн хувьд бас энэ яг энэ хөтөлбөрийнхөө хүрээнд одоо бай шагналыг бид нар бас хандвар босгосон. Нийтдээ одоо энэ Алтай 1000 харваач хөтөлбөр. За дээр нь энэ баруун бүсийн чуул гарвааны 30 орчим сая төгрөгийн бай шагналтай. Тэгээ бид нар энийг бол мэдээж ямарваа ажлыг хийхэд цаана үр дүн гарах ёстой. Тэхийн тулд тодорхой хэмжээний хөшүүрэг хэрэгтэй. Тэгээ бид нар энэ ажлыг өнөөдөр ингээд зохион байгуулж байна. За дээр нь энэ арга хэмжээг ивент итгэж зохион байгуулсан манай Говьалтай аймгийн аряат нэр алдартай хүмүүс байна. Бизнесмэнүүд байна, улс төрчид байна бас ивент итгээд. Магадгүй 800 жилийн өмнө их эзэн бог Чингис хааны үед бол олон мянган харваач өвөр номоо авшиж харваж явсан байх. Түүнээс хойш анх удаа энэ шин зуунд монголчууд ийм түүх үйл бүтээлээ. Үндэсний сурын харваг ер нь тодорхой хэмжээнд тодорхой хэмжээнд ахиулж энэ шатанд гарахгүй болвол за одоо мор бүх гэдэг юм уу те тодорхой хэмжээнд арай хөгжтсөн а нөгөөтгөн жоохон соловтр байгаад байгаа. За дээр нь энэ зэвт харваа буюу энэ байт харваа олимпийн төрөлд орцсон. А тийм учраас бид нар Говьалтай аймгийн үүд тэр дундаа одоо ямар зориг төвшүүлж байгаа нөхөр Монгол улсын хэмжээнд тэр дундаа дэлхийн олимпит тийм ээ одоо өсвөрийн тамирчтай бэлтгэх
дараагийнхаа үед өвлүүлэх гэдэг энэ ажил дээр бид анхаарал тавьж байгаа. Тийм учраас бид нэг аймгийн хэмжээний бүр бодлого болгож ийм авч үзэж байгаа маа. Тэгээд бид нар энэ богинохон хугацаанд бас амжилт гаргалаа. Тэгээд цаашид бол мэдээж одоо үед бид нар ирэх жилээс олон улсын хэмжээний одоо арга хэмжээг Говьтай аймгийн хэмжээнд одоо Монгол улсын хэмжээнд хэ зохион байгуулна гэж бид нар төлөвлөж байгаа. 99-д бол 2018 Алтай 1010 хөтөлбөрийн үндсэн үйл ажиллагаа нь байгалийн зохицуулбар газар Ирээнүрийн хэрэг дээр боллоо. Энэ арга хэмжээнд 1030 харваач цугласан 18 сум аймгийн төвдөг нийлээд хотод амьдардаг мөн Говьтай гаралтай харваачтайгаа нийлээд 1030 харваач жагсаж 1030 харваач дундаа сум сумаараа баг болон хуваагдсан тэмцээн зэвт харвааны тэмцээн зохион байгуулж ингээд ийм сайхан үйл ажиллагаа боллоо. Энэ бол ерөөсөө Монголын түүхэнд байхгүй. Монголын хэмжээнд 1010 зэрэг харуулсан тэмцээн байхгүй. Алтай 1010 гэдэг анхны том тэмцээн боллоо. Тэгээ энэ жил манай Говьтай 10-д бол их сайхан наадсан. Анхны Говьтай аймгаас анхны эрэгтэй улсын мэргэн төрсөн Баатрин Даш Цэвэг. Баатрин Даш Цэвэг мэргэндээ хүндэтгэл үзүүлэх үндэсний сурын баруун бүсийн чуулгаар бамна одоо яг одоо явагдаж байна. Тэгээ шүүгчээр нь бие ажиллаж байна. Тэгээ энэ тэмцээнд газар газраас цуглсан 180-аад яг мэрэгжлийн 10-ач нар улсын цол зэрэгтэй 10-ач нар цуглсан байна. Улсын мэрэгэн цолтой 4 хүн, улсын гарамгаа болон гоц 10-ач цолтой 4 хүн, нийтдээ 10-аад улсын өндөр цолтой 10-ачд мөн спортын мастер, аймгийн мэрэгэн, спортын дид мастерууд дийлэнх хөвөн байна. Тэгээ мөн цол зэрэг энэ тэмцээн маань цол зэрэг болох тэмцээн, спортын мастер, спортын дид мастер болох энэ цол зэрэг гордон ирж харуулж байгаа залуу 10-ач нар бас их байна. Говьтай аймгийн хувьд маш түүхэн үйл явдал болж байна. Нэгдүгээр цахан мэрэгэнтэй боллоо. Хоёрдугаарт 1000 харваач уулсан юм сайхан харваа болж байна. Зуншлах сайхан байна. За тэгээд энэ 1000 харваачийн энэ үйл ажиллагааг ер нь сум болгон дэмжиж их өргөнөөр сайхан зохион байгуулагдлаа. Нэг 200 харваач, 100 харваач гарлаа гэхэд дараа жил, тэрний дараа жил одоо энэ 1000 харваач цааш цаашаа өргөчөөд нутаг орондоо улам дэлгэрүүлээд сайхан болцгоно. А тэгээд хүүхдүүд бол их цэцтэй байна. 20 метрээс өчигдөр зэвцэм гаргалаа. Хүүхдүүд ер нь томчуудаас илүү маш цэцтэй. Тэгээд хортой, шартай их шимтэд сурч байна. Тийм. Хоёр одоо хэдэн жил харуулж байна. Говьтай аймгийн аль сумын уугуул хүм байна. Ер нь одоо үндэсний сурын спортоор хэдэн жил хичээлж байна. За би 2014 оноос хойш үндэсний сураар хичээлж байгаа. Одоо чинь сая 4-р наадамд орлоо. За тэгээд нодлон болвол сайхан харвсан, харигдсан. А энэ жилийн тухайд бас алдаа оноогоо мэдсэн сайхан харваа болж өндөрлөө. За одоо ингээд ер нь бидний хувьд энэ жилийн харваа өндөрлөх болд өгч байна. А тэгтээ 9 сарын дунд хүртэл бас хаалт хүртэл хотго харваа хүртэл бас нэг 2-3 харваа байна. Энэ жилийн ер нь таны хэд харваа болж байна? Энэ баруун бүсийн бас чуулга харваа 1000 харваачтай баяр таа одоо зохион байгуулж байна. Энэ жилийн үе таны ер нь хэд одоо тэмцээн болж байна? За нэлээд хэдэн харваанд ер нь орцсон да одоо тоогийн сайн мэдэхгүй. Бүсийн баяраас ч хойш чинь 3-4 том харваа юу да. Тийм. Энэ баруун бүсийн харваа ер нь Говьтай аймагт ер нь өмнө зохион байгуулж байв уу? Та ер нь урд нь энэ баруун бүсийн одоо чуулга харваан дээр ямар амжилт орлож байна? За ер нь жил болгон Говьтай аймагтаа ирж харуулж байгаа. Энэ хотод амьдардаг л да. Тэгээд нодлон Холимог багийн улсын аваргыг Говьтай аймаг зохион байгуулсан. Маш өндөр түвшинд нутаг орны иргэдийн бас одоо удирдлагуудын дэмжлэгтэйгээр их маш гоё зохион байгуулагдсан. Тийм манай харваачд ч сэтгэл маш өндөр байсан. Тамигийн харваач насдын үеэр уламжлалт тарваа буюу зэв тарвааны тэмцээн болж Говьтай аймгийн 18 сумын 846 харваач гэсэн үг лээ. 432 оноогоор Халиун сумын харваачд бүм байр шалгарч алтан мазаалаа сумын эзэд боллоо. Удаан 371 оноогоор Баюун сумын харваачд гуравдугаар байрт 342 оноогоор 9 болог сумынхан шалгарсан бол дөрөвдүгээр байрт 324 оноогоор Эрдэнэ сумын харваачд
Айргийн тавд 270 оноогоор шарга сумын харваачад гарлаа. Манай сумын хувьд бол бас энэ сурын харвааг бас нэлээд дэмжиж ажилладаг. Тэгээд яг ихэд төлөвшлийн одоо гол төлхөө бага насны өсвөр насны залуучуудыг бас хилдүүлж байгаа. Ерөнхийд улсын баяр наадам өнгөрөөд сарын хугацаанд бол багаараа яг бүгд хийсэн талбай дээр. Говьтай аймгийн сурын холбооны тэргүүн эрдэнцэн дөрж бас хувийн зүгээс бид нар Говьтай аймгийн халуун сумдаа одоо бас хоёр ном ууд билгэсэн. Тэгээд нэг цохион байгуулалтаар 10 ном одоо бас өсвөр насны залуу сургуулийн хүүхдүүд бас өгсөн байдаг. Тэгээд сумын хувьд бол яг одоо баяр наадмын тухайн хуулиараа бол яг морь бүхий одоо шагналаар бид нар бас байлж урамшуулдаг байгаа сурын холбоохон. Сүүлийн 2 жилийн хугацаанд бол манайд сурын холбоо яг биеэ дааж хөгжиж байна. Манайх бол бас стандарт сурын талбайг бас байгуулад, дээрээс нь асар сүүлдрвч бас бид нар бас байгуулад авсан байж байгаа. Энэ дээр бас өсвөр насны хүүхдүүд бас их юм бэлтгэл хийж идэг. Талбай бол нээлттэй байж идэг. Нүүдэлчин монголчуудын дахин давтаршгүй үнэт зүйл соёлын өв сурын харваан баруун Монгол нутгийн зан олны оюун санаа сурдхан хөө амьдралтай салшгүй холбоотой юм. Эхэзэн Бог Чингис хааны өрлгүүд болох Лай, Улаанбаатар, Борч, Алдарч анжин зөв дөрвөлтэй Түүхэнд Гавьяатай их баатруудын уруудан гэдгээрээ голстайшгүй хээр бахархаж тэдний баатарлаг үйл хэргийг одооч амнаас ам дамжин ярилцаж соёлын бие тусв аман зохиолыг баяжуулж байдаг үлээ. Тэрч байтугай орчин өвлжөө, орчин хаваржаа, орчин холой нэртэй газарч энэ нутагт олон бий. Хуултай ангийн жаргалын сумын уугуул харваач, Эрдэнэ үлэг Алтай мянган харваач мэг шинэхэн бүтээлэн ёсолын үе бичиж харваачдаан зориулна. Даргаа намайг өвчөг дугар болтон татаж хурдан загаан самаа хурууны ивээр шимтгэж хоёр нүдний хараагаан холын байндаа төвлөрүүлж Татж тавьсан саман өрж тавьсан сураан өнхөрч бүтэртэл онход анч мөргөн харваачдын оноо бүрийн хариуд ухаан төрлөг аялгүй уянгалах цалин нэгчлэн улсын мөргөн харваачд олон болноор тодорч удамт Монголын сур харваа түүхийн хуудсан дударч байгаагийн тод нэгэн жишээ ухаан дуунаар тодорсон уул алтай нутагт нь улсын мөргөн мэндэл уран зургийг бадрааж удаа дараагийн амжилтууд улам ойрхон байгааг манай аймгийн удирдлагууд магтлан шинжилж төлөвлөө сүн Хурын холбоотой дэмжиж сумдаан уралдах хөдөлгөөнөөр мянган харваачдын чуулганыг эсний бистбалтаа уйлдуулан ирээ нуурынхаа хөвөндөр иргэлэн зохиосон үйлс нь Монгол улстай ангатагч болох нь маргаангүй үнэн түүхийн гэтэл манай аймгийнхны бахархал боллоо. Энэ сайхан түүхийг элбэн хамтарч босгосон эрхийн мянган харваачд эрхэм хөндөт наадамчтай сумн нэвлэг номон хурдан Бас өрн бүх болохын өлзийтэй сайхан өрөөлөг өргөн алтай нутгийнхаа өнцөг болон бүрээс ирсэн өсөрийн залуу харваачд үгэн буурал мэрэгд үзэгч олон зочдтой аяа зай айлтган мар дэвшүүл яа Уухай Алтай хохи усыг зүүлсэн алтай мянган харваачдын ухаан хонгордуу Өн мөнгөд ихэж байхын хүчирдэр Монгол Улсын мэргэн баатрын дэсвэгт хүн төлөв үзүүлэх баруун бүсийн чуулга харваа Голтай аймгийн жаргалын суманд 8 дугаар сарын 18-19-ны өдрүүдэд амжилттай болж Эрээ нурын эрэгт Эвэр Нуман эвшээл гэж эртний их баатар ирсэн сүр зүлдийг дахин бадраав. Эрэгчлийн төрийн их наадмын 4 харваач өнөөхөн Алтай мянган харваачтын дундаас тодорхойлт байна. We'll be right back.